Гудамжтай Говьтай аймгийн Алтай хотод зохион байгуулагдаж байгаа Монгол улсын Тодманлав яач Хадваасангийн Батэрдний Тодманлав яац холны Милалга наадмын хурдан даагны уралдаан гарааныхаа зурхаа дээр сэрэг хэдүүлэн болсон байна. За газрын хурдан шанаас 131 хурдан даагвардуулсан гарааныхаа зурхаа дээр игэнсэн байгаа харагдж байна. За өнөөдрийн хурдан даагны уралдаан 11 км буюу Хараа зүрийн зүүн хавтгаагаас хурдан даагаар хэдүүлэн болсон гарааныхаа зурхаа дээр сэрэгхэн болсон байна. За сүүлийн 2 жилийн Монгол төрийн их баяр наадам дааг дараагаар нь төрүүлгсэн байж байгаад энэ жилийн ардын хувьсгалын 95 жилийн үндэсний их баяр наадам Батэрдэн Тодманлав дааг айрыг нь 5 зурдлуулсан. За ер нь бол 2 3 дааг улсын наадам төрүүлгсэн ийм яачаа. За ингээд өнөөдрийн хурд уралдааны хурдан даагны уралдаанд 131 хурдан дааг зурхаа дээр сэрэгхэд бэлэн болсон. За хурдан даагны уралдаанд энэ хоёр дааг гарааныхаа төхөөрөмжний хараар ороод ингээд дааг бол өнөөдрийн хувьд гарааныхаа төхөөрөмжүүдээс эргэх гэж явах шиг байна. За хоржилөө Говьтай аймгийн Шарга суманд болсон Монгол улсын Тодманлав яач Хадваасангийн Батэрдний Солны Милалга наадмын хурдан даагны уралдааны хамгийн наадлаар за Баян Дорнод аймгийн Хөлбөмбөр сумын яач Гамбатын унган адуу Баян Онгор аймгийн Бууцхан сумын яач Амар санаагийн зайрдаг улаан хувцастай хүүхэдтэй зайрдаг хамгийн наадлаар гачирсан энэ уршилж байгаа харагдж байна. За хурдан даагны уралдааны дунд талын хэдэн дааган дээр 246 номертой Говьтай аймгийн Чандман сумын яач Давуу дөржийн хурдан зайрдаг өнөөдрийн хурдан даагны уралдааны өнгөн дээр гараад ирсэн байна. За энэ бол энэ жилийн хувьд бас их хурдан байгаа ийм дааг байна. Нэг хөтлөөд гараад ирсэн энэ Говьтай аймгийн Шарга сумын яач Давуу дөржийн Бямбаватын бор Шарга дааг өнөөдрийн хурдан даагны уралдааны хөтөлцсөн гараад ирсэн байна. За жаахан арчилж байгаа жаахан арчлаад шивэлтэр сайхан даагнуудыг харуулъя. За өнгөний дааган дээр Ховд аймгийн Мянгат сумын яач Дэмчиг сүрэнгийн Наранбатын унган адуу Ховд аймгийн Чандман сумын харьяат Монгол улсын харцаг Нямаагийн Бацаагийн харвар дааг хурдан даагны уралдааныг хөтлөөд гараад ирсэн байгаа харагдж байна. Төв аймгийн Сэргэлэн сумын яач Эрдэнэтийн Баян зулын унган уйсан Ховд аймгийн Мянгат сумын яач Дэмчиг сүрэнгийн Наранбатын унган адуу Ховд аймгийн Чандман сумын харьяат Монгол улсын харцаг Нямаагийн Бацаагийн харвар дааг хөтөлсөн. Аман хүзүүнээр нь Говьтай аймгийн Шарга сумын яач Давуу дөржийн Бямбаватын хурдан бор Шарга дааг за түүний ард дээр 346 номертой марцсан сайхан зээрдэг анх дээр нь гараад ирсэн уршилж байгаа харагдж байна. Энэ Говьтай аймгийн Гуйлан тусганы яач Амар төвшингийн хурдан зээрдэг айргийн 3 дээр гараад ирсэн байна. Сүхбаатар аймгийн Халдсан сумын унган адуу Говьтай аймгийн Гуйлан тусганы яач Амар төвшингийн зээрдэг гэж энэ бол жинхэнэ хурдан даага байна да. За айргийн 4 дээр гараад ирсэн 246 номертой Говьтай аймгийн Чандман сумын яач Давуу дөржийн зээрдэг айргийн 4 дээр гараад ирсэн уршилж байгаа харагдж байна. За энэ өдгөн өдрийн өмнө Даншиг наадамд айргийн 4 турдасан Дундгой аймгийн Сайн цагаан сумын яач Бэлжээгийн Одонбаатарын унган адуу ийм хурдан дагаа. Айргийн 5 дээр наадлаар улаан нэмнэтэй зээрдэг хамгийн наадлаар гачирсан уршилж байна. Энэ Говьтай аймгийн Тайшир сумын яач Күр Аригчаагийн зээрдэг гэдэг энэ наадлаар гачирсан байна. Тэр цаатлаад Баян Онгор аймгийн Бууцхан сумын яач Амар санаагийн хурдан зээрдэг Дорнод аймгийн Хөлбөмбөр сумын яач Гамбатын унган адуу энэ хурдан дааг байгаа. За ингээд өнөөдрийн хурдан даагны уралдааныг Ховд аймгийн Чандман сумын харьяат Монгол улсын харцаг Бацаагийн харвар дааг хөтөлсөн. За энэ арын 3 дааган дээр 246 номертой зайр дааг бол Ховд аймгийн Чандман сумын яач Давуу дөржийн хурдан зайр дааг 46 номертой дээр цаатлаар яваа хул дааг бол Шарга сумын яач Хорд сүрэнгийн хул дааг юм байна. За ингээд ойртоод ихнийхээ эдэн даагийг ойртоод сайхан харуулъя. За өнөөдрийн хурдан даагны уралдааныг Ховд аймгийн Чандман сумын улсын харцаг Бацаагийн хар дааг хөтөлсөн бэрэ. Аман үзүүн дээр нь Говьтай аймгийн Шарга сумын яач Давуу дөржийн Бямбаватын бор дааг айргийн 3 дээр гарсан Говьтай аймгийн Тайшир сумын Күр Аригчаагийн зайр дааг нэмнэтэй. За 4 дээр Баян Онгор аймгийн Бууцхан сумын Амар санаагийн зайр дааг айргийн 5 дээр Сүхбаатар аймгийн Халдсан сумын унган адуу Говьтай аймгийн Гуйлан тусганы яач Амар төвшингийн зайр дааг гэсэн энэ 5 дааг гараад хөтлөө. За 5 дааг гараад хөтлсөн аршаа сууж харийнхын даагнуудыг харуулъя. За 5-ын Монгол даагч ер нь тарааж мэдхэл хурдан дааг байх ч вэ 346 номертой улаан хувцастай хөвгтэй Говьтай аймгийн Гуйлан тусганы Амар төвшингийн зайр дааг. За 6 дээр ороод ирсэн хул дааг Говьтай аймгийн Шарга сумын яач Хорд сүрэнгийн хул дааг 7 дээр Говьтай аймгийн Чандман сумын яач Давуу дөржийн зайр дааг. За энэ Даншиг наадмын айргийн хурдан дааг. Цаадлаар нь тэр шар нэмнэтэй хээр дааг 424 номертой юм шиг харагдаад өнгөрлөө. 424 номертой шар нэмнэтэй
зэр даах одоо өнгөнийхөө хэдэн даган дээр сайхан гарч ирж байна. За энэ 424 номертой Говьтай аймгийн Жаргалан сумын уяаж инх хамгаалангийн зэр дааг байх шиг байна. Хээр дааг байх шиг байна. За Говьтай аймгийн Жаргалан сумын уяаж инх хамгаалангийн хээр дааг өнөөдрийн их баяр наадмын хурдан даагны уралдааны 7 6 5 6 7 дээр гараад ирсэн инх хамгаалангийн хээр дааг ингээд уршиж байгаа харагдж байна. За ингээд өнөөдрийн даагны уралдааны за аршис уяа ахаа дараагийн даагнуудыг харуулъя. За шарга сумын хорд сүрэнгийн хул дааг Говьтай аймгийн Жандман сумын уяаж давд дөржийн хээр дааг. За энэ арын дааг 201 номертой юм уу да. Улаан өвцтэй хөвгтэй цагаан зээж нэмнэт 203 номертой зэр дааг өнгөний хэд дээр ороод ирсэн. Энэ Говьтай аймгийн Жаргалан сумын уяаж Нэм даваагийн зэр дааг байна. Бас л давд дөржийн Бямбагаатрын байсан Говьтай аймгийн Жаргалан сумын уяаж Нэм даваагийн зэр дааг ихнийхээ хэд дээр гараад ирсэн байгаа харагдж байна. За аршаа суугаад дараагийн даагнуудыг харуулъя. За өнөөдрийн одоо Монгол улсын тодмондоо Шадбаасангийн Батэрдны тодмондоо яц солны Мэлалга наадмын хурдан даагны уралдааны 9 10-ийн даагнуудыг одоо манай зурглаачийн дөрөнд харуулъя. За араас одоо сайхан бордааг орж ирлээ дээ. Хэдхэн өдрийн өмнө даншиг 7-8-аар хурдсан нөгөө хурдан бордааг нь орж иж байх шиг байна. За жаахан ирсэн 76 номертой сайхан бордааг нь Говьтай аймгийн Төгөрг сумын уяаж Баяраагийн бордааг. За тийм байна. Даншигт 8-аар хурдсан бордааг тэр өнгөний хэдийг одоо хөтлөөд уршиж авчихлаа. Түүний аврал дээр Өр ханга аймгийн Богд сумын уяаж Доржин Сандан жигнэтийн зэр дааг байна. 200 номертой цэнгэр өвцтэй хөөгөөтэй зэр дааг. Говьтай аймгийн Баян уул сумын уяаж Инкваторын хүрэн дааг. За энэ Инкваторын хүрэн дааг гэдэг бол одоо энэ юуж байна. 120 номертой ногоо өвцтэй хөөгөөтэй зэр дааг ард дээр нь байгаа. За энэ Говьтай аймгийн Алиун сумын уяаж Дорж давгийн хээр дааг гэдэг энэ наадлаар нэмцээж нэмнэтээ уршиж байгаа харагдж байна. За уршаа тэр 3 дээр очиж. За 375 номертой сайхан зэр дааг Говьтай аймгийн Жаргалан сумын уяаж Даваа зэрэнгийн хээр дааг зэр дааг энэ Хинтээ аймгийн Баян хутаг сумын өмнгөн одоо ийм одоо хурдан дааг наадалд нь явж байна. Говьтай аймгийн Жаргалан сумын Даваа зэрэнгийн хүрэн дааг. За цаа талд нь яваа тэр бор дааг бол Говьтай аймгийн Дөрөв сумын уяаж Баяраагийн бор дагаа. Тэр даншиг нааданд 7-8-аар орчихсон энэ бор дааг бол одоо энэ жилийн хувьд бас л одоо хурдан байгаа ийм дааг байна лээ. За энэ арын эдэн даагн дотор нэг нэмнэтээ хул дааг дарлаад орж иж байгаа харагдж байна. Говьтай аймгийн Шарга сумын уяаж хорд сүрэнгийн одоо хурдан хул дааг. За энэ наадлыг 42 номертой мордсон сайхан хул дааг наадлаар тарлаад оршиж байгаа. Говьтай аймгийн Шарга сумын уяаж хорд сүрэнгийн хар дааг гэсэн байх юм. Бүр төл дээр энийг одоо буруу өрдөгцсөн одоо ийм дааг шиг харагдаад байх юм. За ингээд өнгөнийхөө даагнууд руу уршилъя. Манай зурагчийн дуранд одоо өнгөнийхөө даагнуудыг харуулъя. За тэр хамгийн цаадларын Говьтай аймгийн Төгөрг сумын уяаж Баяраагийн бор дааг Сүхбаатар аймгийн Халдсан сумын өмнгөн одоо өгсөн байхаа. За ер нь бол одоо Халдсан чигийн унган адуунууд хааж очсон бас л нэг ихний нүүр дүүхэн одоо ингэж уралдаж байгаа юм. Бас энэ Жис одоо баруун алтай нутагт ч одоо бас үргэлжиж байгаа шиг байна. За өнгөнийхөө өнөөдрийн 10-аад бөөн дааган дээр одоо манай зурагчийн дуран очиж харуулнаа. За хурдан даагны уралдааны нэг өнгөний 10-аад дааг өнөөдөр нийлээ хол салцсан 8 даагаад явж явах хэрэгтэй баймаар юм да. 8 байна уу 9 даага явж явах байгаа бах. За ингээд Говьтай аймагт болж байгаа тодмондоо Шадбаасангийн Батэрдны солны Мэлалга наадмын 2 одоо даагны уралдааны 9 дээр яваа зэр даагийг манай зурагчийн дуранд харуулж байна. Говьтай аймгийн Жаргалан сумын Нэм даваагийн хундан зэр дааг энэ одоо аймгийн алдарт байж давд дөржин Бямбаватар үйж байгаа баха энэ зэр дааг. За түүний урд талд Говьтай аймгийн Чандаман сумын засаг дарга Даваа дөржин одоо давд дөржин хурдан зэр дааг. Энэ бол энэ жил одоо даншигт харагдсан Дундгой аймгийн Сайн цагаан сумын хойш Билжигэн Уданбаатарын өмнө одоо ийм хурдан дааг байгаа. За тэр цаа талд нь 424 номертой сайхан хээр дааг. Энэ хоёр даагны цаа талд нь яваад байна. Говьтай аймгийн Жаргалан сумын уяаж инх хамгаалангийн хээр даагийг Батэрдэн гэж 9 настай хүн унсан байна. За уршлие. За урдлынхаа 6 дааган дээр очиход хамгийн наадалд нь Говьтай аймгийн Шарга сумын уяаж хорд сүрэнгийн хул дааг хамгийн наадалд нь одоо явж байгаа харагдж байна. Хорд сүрэнгийн хул дааг. За 340 хэдэн номерт юм шиг Говьтай аймгийн Гуйлан тусганы амар төвшингийн зайд дааг 6 дээр. За ингээд өнгөний 5 дааг тасарлаа. Говьтай аймгийн Шарга сумын уяаж давд дөржин Бямбаватрын загал дааг хөтөлсөн өнөөдрийн хурдан даагны уралдааныг хөтөлж өгсөн гараад ирсэн байгаа байна. Аман хүзүүн дээр улаан нэмнэтээ зэр дааг аман хүзүүн дээр. За айргийн 3 дээр Ховд аймгийн Жандман сумын хараад улсын хацаг Бацаягийн одоо бор дааг тэр цааталд нь явж явах шиг байна. За ингээд хурдан даагны уралдааныг зэр дааг нь хөтөлж эхэллээ. Говьтай аймгийн Дайшир сумын уяаж Гүр эрэгчээгийн зэр дааг хурдан даагны уралдааныг хөтлөө. За түүний ард Баян хонгор аймгийн Бууцхан сумын уяаж Амар санаагийн зэр дааг айргийн 3 дээр гадарсан. Энэ бол Дорнод аймгийн Хөлбөмбөр сумын харьяат Ганбат гэж одоо хүний унган адуу хурдан бормортой Ганбатын унган адуу энэ зэр дааг аман үзүүн дээр гадарлаа. Амар санаа уяаж өчигдөр халтар үрээн одоо шүтлэн насны уралдаанд халтар үрээн 6 алсан.
За хязгаарлал өнөөдөр хоёулаа их дээгүүр явж байгаа одоо суулда Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын Санжаажмын Арилдван адууны одоо хязгаалмар дуусан өнөөдөр 20 өдөр орчих шиг болсон доо. За ингээд Говьлтай аймгийн уяач Гүр Эрэгчгийн өрн дагагдсан Баян Хонгор аймгийн Бууцгаан сумын уяач Амар санаа аймгийн алдарт байж Амар санаагийн зардаг амуу зүүн дээр Шарах сумын уяач Давгдэржин Бямбаавтрын Борс ардаа 3 дээр Ховд аймгийн Чандаман сумын харьяат Монгол улсын харцаг Нямагийн Батцгийн хар бардааг Айргийн 4 дээр гадарсан уршилж байна. За 4 даг ингээд мандлын дөрөлжийг тонгойхондоо одоо ингээд мандлын дөрөлжөөр тонгойх гэж явах шиг байна. За Гүр Эрэгчгийн өрн дагагдсан хэвээрээ. Говьлтай аймгийн Таашир сумын уяач Гүр Эрэгчгийн хурдан өрн даг өнөөдрийн хурдан урал даагны уралдааны хөтөлсөн хэвээрээ Баян Хонгор аймгийн Бууцгаан сумын Амар санаагийн Зэрдаг Шарах сумын Давгдэржин Бямбаавтрын Бор халиун даг Айргийн 4 дээр Ховд аймгийн Чандаман сумын харьяат улсын харцаг Нямагийн Батцгийн хар бардааг гэсэн энэ хэдэн даагаадаа гараад төрлөө. За ингээд 4 дааг бол одоо олдсон. За харшаас уй харийнхан даагнуудыг одоо та бүхэнд бүгдээр нь бас одоо харуулъя. 5-ын дааг одоо ямар дааг одоо тарлж байгаа гэх юм байгаа бүгдээрээ бас харъя. За энэ 5 урдуур Говьлтай аймгийн Чандаман сумын уяач Давгдэржин Зэрдаг энэ урдуур замд очиод одоо шууд орж ирж байгааг та бүхэн харж байгаа хаа. За энэ бол одоо залуу уяач Даваа далайгийн байсан Дундгой аймгийн Сайн цагаан сумын Бэлжигэн Уданбаатарын одоо Говьлтай аймгийн Чандаман сумын засаг дарга Давгдэржин одоо хурдан Зэрдаг Айргийн 5 дээр гараад урсалж байгаа харагдж байна. За ингээд Зэрдаг бол Айргийн 5 дээр очсон. За харшаа суугаа 6-гийн даагийг харуулъя. За 6-гийн даагийг орж иж явах шиг байна. Говьлтай аймгийн Шарах сумын уяач Хорол сүрэнгийн хулдаагийг Эрдэнэ цогтөдөг хүүхэд болсон сумынхаа нааданд төрүүлсэн энэ жилийн Говьлтай аймгийн Шарах сумын наадмын түрүү даагийн одоо орж иж явах шиг байна. За 46-ны өртөө хулдаа Говьлтай аймгийн Шарах сумын Хорол сүрэнгийн хулдааг. За харшаа суугаа дахиад дараагийн дааг нь Говьлтай аймгийн уулын тусганы уяач Амар төвшингийн зардаг хөлснө хатад гарчихгүй ямар ч хөлсгүй хуурайд ухан байгаа нь зааж яах урсч голын бяр энэ төр сайн байгаа энэ бол өмнө л хурдан байхаар дааг байна да. Говьлтай аймгийн уулын тусганы уяач Амар төвшингийн зардаг ингээд 8 дээр одоо энэгээр ингээд давж харагдж байна. За 9 дээр өнөө Төгөргийн Баярагийн бардааг 9 дээр орж ирлээ. Говьлтай аймгийн Төрөг сумын уяач Баярагийн хурдан бардааг 9 дээр орж ирлээ. Саяхан болсон Даншиг нааданд 10 дотор урдсан ийм одоо хурдан дааг байгаа. За цаа талд нь Хүрэн Зэрдаг гараад ирсэн уршилж байна. 2 дааг бол холбож яваад өнгөнийхөө хэд дээр очиход ер нь тун буруугүй юм шиг болоод өчөөдөө. За цаа талд нь Говьлтай аймгийн Жаргалан сумын уяач Даваа цэрэнгийн Монхор өрн гэдэг дааг цаа талд нь гараад ирсэн байна. За Даваа цэрэнгийн өрн дааг гэдэг Амар төвшингийн Зэрдаган дээр 2 даа очлоо. Энэ 2 даагны хувьд бол за өнөөдөр одоо чухам яаж уралдаан болох юм байгаа бүгдээрээ бас харъя. За ингээд дараа дараа яваад даагнуудыг даахын даруулаа уршилъя. Говьлтай аймгийн Төрөг сумын Баярагийн бордааг Цагуулын нусганы Амар төвшингийн Зэрдаг 393 номерт марцсан ахаа сайхан Зэрдаг. За ингээд одоо 6 7-гийн даагийг та бүхэнд харуулъя. За 7-гийн дааг Говьлтай аймгийн Жаргалан сумын уяач Ням даваагийн Зэрдаг 7 дээр гараад ирсэн энэ уршилж байна. Цэгэн дэлтэй Зэрдаг бол Ням даваагийн Зэрдаг юм байгаа. За урдлынхаа хэд дээр нэг сайхан жоохон очичоо сайхан тогтоод одоо манай зурагч юм шиг явчих байхаа. За өнөөдрийн урдан даагны уралдааны 6 7 8 дээр яваа даагнуудыг одоо сайхан харуулах гэж явах шиг байна. За энэ 3 дааг яваа. За өнгөний хэдэн даагнууд бол одоо нэлээд холдоод тасарсан байгаа харагдж явж байна. За ингээд өнөөдрийн урдан даагны уралдааны өнгөний хэдэн дааг. За синхронизациа хөтлөөд байсан Зэрдаг Говьлтай аймгийн Таашир сумын Гүр Эрэгчгийн өрн Зэрдаг 5 дөржигч хүнсэн энд аршилжсан байгаа байна. За усалтай компани Давгдэржин Бямбаавтрын урдан бууралдааг бий. За түүний наадалт нь Говьлтай аймгийн Шарах сумын Хорол сүрэнгийн хулдааг. За ер нь даагнуудын дээр бол их л айж уухан байна да. Энэ дараггүйдээ хуурай шилдэгтэй ийм сэрүүх юм өгсөд одоо хөлснө гарахгүй гараад буцаж шатаад байгаа болтой байна. За энэ 2 дааг гэхэл одоо ямар ч хөлсгүй юм одоо даагнууд явж байгаа шүү байна. За ингээд эхнийхээ 3 дааган дээр очиа. Өнөөдрийн урдан даагны уралдааны өнгөний даагнуудыг та бүхэнд одоо харуулъя. За Төв аймгийн залуу уяач Даваа далайгийн байсан Ховд аймгийн Говьлтай аймгийн Чандаман сумын уяач Давгдэржин урдан Зэрдаг Баян Хонгор аймгийн Бууцгаан сумын уяач аймгийн алдарт уяач Амар санаагийн Зэрдаг Ховд аймгийн Чандаман сумын харьяат Монгол улсын харцаг Нямагийн Батцгийн хар бардааг гэсэн энэ 3 дааг одоо өнөөдрийн урдан даагны уралдааны хөтлөөд гарлаа. За ингээд даагнууд бол одоо сайхан булгаараад ирсэн 3 дааг бол одоо нэлээд холдчих шиг болтой. За өнгөнийхэн даагийг одоо чаръя. За хэдхэн өдрийн өмнө Говьлтай аймагт болсон Баруун бүсийн Даншиг нааданд айрагт урдалсан Говьлтай аймгийн
Чандман сумын уяач давуу дөржийн хурдан зайрдаг хамгийн зөв талд явж байна. За Баянгурангийн бууцгаас сумын уяач Чулхаагийн амарснаа уяачин хурдан завтар зайрдаг тэр цааталт нь ява. За улсын харцаг Бацээгийн хар бардаагийн бол Төв аймгийн Баян Сэргэлэн сумын уяач Эрдэнэтийн Баян уяас удаагийн таравсан. Ингээд энэ гурван дааг бол одоо нэлээ холдож байгаа шиг байна. За энэ дэрэстэй хоолой гараад нэг аршаа суугаад тэгээ ахаад өгшөө. Уртынхаа дагнууд явъя да. За 4-5-2 даг байран солигдож юу байгаад байна вэ? Тэр харъя. За 4 өнөө хулдааг ороод ирсээ. Голтой аймгийн Шаргал сумын уяач Хорос сүрэнгийн хулдааг 9 настай Эрдэнэ зөвтгөн улсын сумынхаа нааданд дөрүүлсэн даг өнөөдөр өнгөний 3 дааган дээр хойсолж жугаад ирж өгч вэ. Заарвшилж яана манай зурлаачин дор. За энэ хулдааг одоо үзүүрийн 3-таа очиод нийлэх нь буюу бүгдээрээ харъя. Хорос сүрэнгийн хулдааг. За урд гурвч одоо ер нь амруухан явж байгаа. Юм ихээр уршаад харлаад байж одоо бас мэдэх юм. За хулдаагны хувьд ер нь очиж ирэн том магдаг болоо явчлаа. Голтой аймгийн Тайшир сумын уяач Амар төвшингийн хулдааг. За 46 номертой Голтой аймгийн Шаргал сумын уяач Хорос сүрэнгийн хулдааг гэдэг айргийн 4 дээр гараад ирлээ. За хар бардааган дээр самбай дэрлээд ороод ирсэн. Дааг барайнд ороход үндсэндээ 1 км арай үлдэж явах шиг байна. За хурдан дагны уралдааны үзүүрийн 4 даг. За Баян хонгорын бууцган сумын уяач аймгийн алдарт байж амар санаа 7 оны Голтой аймгийн дэшиг дээрээ 3 төрөө аваад 269-т нэг төрөөг нь аваад явж байсан энэ уяач өнөөдөр бол одоо үнэн аргагүй сайн уяач гэдгээ батлан харуулж хүрэн даг нь одоо өнгөлцсөн байна. Голтой аймгийн Чандман сумын уяач давуу дөржийн хар бардааг аман хүзүүн дээр. За тэгээ одоо 3 дээр Нимагийн Бацаа яцгийн бардааг 4 дээр Голтой аймгийн Шаргал сумын уяач Хорос сүрэнгийн одоо хурдан хулдааг гэсэн. За энэ 4 даг тасарсан. За үзүүрийн 3 дагийг тарлуулсан. Сэтгэл сэргмээр сайхан уралдаан гэдэг энд гарч байна. Сүүлээ чанга гаргаш нь хаяа цавтар даагны хувьд нэг өстэй бүүжин гэдэг чинь өнөөдөр нэг мордсон юм шиг санагдаж өгч вэ чухам. За ингээд Баян хонгорын бууцган саны амар санаагийн зайр дааг бол одоо энэ зайр дааг Дорнод аймгийн Хөлөн буур сумын уяач Гамбат гэж аймгийн алдарт залуугийн амган ийм одоо хурдан дагаа. За ингээд Баян хонгорын бууцган сумын амар санаагийн зайр дааг хөтөлсөн. Ард дээр нь Голтой аймгийн Чандман сумын уяач давуу дөржийн цавтар дааг, айргийн 3 дээр Голтой аймгийн уяач Хорос сүрэнгийн одоо хурдан хулдааг. За 4 дээр Ховд аймгийн Чандман сумын харьяат Монгол улсын харцаг Нимагийн Бацээгийн хар бардааг гэсэн энэ 4 дааг одоо гараад ирсэн уршиж байна. За ингээд зэр дааг бол одоо ер нь сайхан одоо салаад гараад ирлээ. За төмтөөс хоол өгөөд одоо шихэлдүүлээ сайхан мардуулсан гэд дүүрэн хоолтой болоод холихгүй өнөөдөр зэр даагны хувьд бол ер нь тунж хурдан байгаад харагдаж өгч вэ. За зэр дааг араас нь одоо Голтой аймгийн Чандман сумын давуу дөржийн зэр дааг байгаа. Хорос сүрэнгийн одоо хурдан хулдааг байгаа. За Бацын харцгийн бардааг. За хоорондоо бол нэг үүдэн хоймрын зайтай 4 даг ингээд орж ирлээ. За ингээд барайнд орж ирэхэд Монгол улсын нодмондоо байж Утардын судалцны медаль наадмын хурдан дагны уралдаанд Баян хонгор аймгийн бууцган сумын уяач амар санаагийн зайр дааг төрүүлэн ирж наадамчин олон байсан бол Голтой аймгийн Чандман сумын давуу дөржийн цавтар дааг аман үзүүлж Хорос сүрэнгийн хулдааг 3 дурдж Ховд аймгийн Чандман сумын харьяат улсын харцаг Нимагийн Бацаагийн хар бардааг айргийн 4 дурдлаа. За ингээд 4 даг ороод ирсэн. 5-ын дагийг одоо бүгдээрээ харъя. За 5-ын даг Голтой аймгийн Шаргал сумын уяач давуу дөржийн Бямба батлын бурсаардаг айргийн давдар орж явах шиг байна. Давуу дөржийн Бямба батлын бурдаг. За тийм байна. Түүний уян дээрс мордсон Голтой аймгийн Жаргалан сумын Нямдавагийн зэрдэг 6 турдалчих шиг боллоо. За 7-оор наадлаар орж ирсэн зэрдэг газрын татамт төлөвлөсөн Тайшир сумын хөрөрөгчийн өрн даг 7-оор орчих шиг боллоо. За 8-ын дагийг бүгдээрээ харъя. За Голтой аймгийн Дөрөв сумын уяач Баяраагийн бардааг 8, ахаад 8, Даншигийн 8, өнөөдөр ахаад 8. За үгүй нэ найдалт нь 8, зэр дааг нь 8-д орж иж явах шиг байна. Зэр дааг нь бол одоо ер нь 8-аар орж иж байна. За 84 номертой сайхан зэр дааг 8-д орлоо. Голтой аймгийн Халиун сумын Утганы одоо ухаа зэр дааг, Утганы буур хонгор уулч юм уу. Тэгээ Баяраагийн хулдааг. За түүний ард 378 номертой сайхан хулдааг бас одоо орж иж харагдаж байгаа шиг байна. За ингээд өнөөдрийн хурдан дагны уралдаан болчихсон юм байна. Одоо айргийн мөрний ашигнаас таахан үзүүлнэ. Утгаас ирж өнөөдөр энэ Даншигтэн мөр харагдсан өнөөдөр дахиад одоо даагаа төрүүлсэн баяр хүргье. За баярлалаа. Ингээд Тод Монлой Бат Эрдэнэ
Тодын мялалга наадманд гээд хүрэн дагаа айрыг туусандаа баяртай тийм төрүүлсэндээ. Бүрэн дагад орондын хөлбөмбөр юу гэдэг вэ? Дорнод аймгийн Хөлбөмбөр сумын Ганбат гэж дүүгийн унгаад. Тийм дүүдээ баярлаа гэж хэл. Өмнө нь яаж урьдчилсан даа? Энэ сумдаа төрүүлчихэд Байдраг сумынхаа 70 жилийн яваад төрүүлээд Төвийнхаа бүс төрүүлчихэд тэгээд Даншиг 7-оор орчоо сая энд ингээд төрүүллээ. Ер нь Уултай нутагт энд Алтай нутгийн алтан дэвж өөрчөө бас их ээлтэй сайхан юм. Олон төрөө хайр авчихсан тийм ээ. Ингээд Алтай нутгийнхандаа энэ Тод Монлойхын мялалга наадманд ингээд бүгд нь баярлалаа гэж хэлье. Сайхан баярлцгаарай. Баярлалаа. Би Гуралтай аймгийн Чандгуул сумын засаг дарга Давуу төрөлжүүлдэг юм байна. Цантртайг өнөөдөр бас сайхан уралдлаа. Алтай нутагт хот мандаа байс олны мялалга наадам болж сэтгэл байна. За энэ байна. Энэ хулдаагийн маань Орхон аймгийн Баян дэрсмийн уяач аймаг албадаач Бөөрийн камер уйсгалан манай хүрдүү одоо надгсан маань ингээд аман гүцээсээ бодлох баярлж байна. Нутгийнхаа ах Тод Монлойж Батэрдныхаа наадамд даагаа урдуу сайхан хайрыг авлаа. Баяртай байна. Дааг нь ямар удамтай эний унган дааг вэ? Дааг нь манай өөрөө унгаад байгаа. Тий. Эцэг хэн нэр нь ямар удамтай байдаг вэ? Эцэг Сүхбаатар гаралтай. 2004 онд манай анх нэг Сүхбаатараас цагаан азах авчиж сүгшээ азах төл байгаа. Сайхан уралдлаа. Батүрчин удалтай хатаны зөвхөн өнгөрч